Зя. Нөгөөд тэгэж чи галзуурч байна. Яг өнгөрсөн жилийн маршрутаар адилхан явах гэсэн чи part 2 гинэ. Шинээр соо нэмэгцээ. Тэр яа надраа. Яа надраа. Токио өвс идэж бай. За, өнгөрсөн жилийнхээ яг адилхан машинтай шинээр нэмэгдсэн машин гэвэл Ford Ranger, хүмүүс Baby Ranger гэж дууддаг гэсэн. За, ингээ King Tower-аас 4 цагт хөдөлцгээе. За, ингээ аяллаа эхлүүлцгээе. Зя. Одоо 9 цаг болж байна. Эрдэнэтэд ороод ирсэн байна. Өглөөний цай авах гээд газар газуудаас хайсан чинь хайсараад нэг газар оллоо. Өглөөний цай English breakfast tea гарч ирж байгаа гинэ. Токиод өглөөний хоолыг идсэн. Энд байна. Их дургуулах шиг хоол нь багтцсан. Энэ баг амьдралдаа ингэж удаан сэрэн байгаа юм байна. Оншгонол. За, тэг өглөөнийхөө цайнд ямар байна вэ харцгаая. Сосисхтэй, мөөхтэй, помидортой, биентэй. Хэлээ хэрхэн өрөө чигтээ өрөө шиг. Тэг юм наа гараа. Үгүй жаа. Жаа наа. За, их уулын энэ ч ирж байна. Энэ одоо залуу зам руу хараа шээчдэг. Юугүй залуу шүү. Нэр одоо зам руу хараа шээд. Энэ гэтээ яг хаа оруулж болохгүй л байх л та. Зам руу хараа шээчлээ шүү. За, яг хаа болдог юм байлгүй. Өө, би биш шүү. Би биш шүү. Аа, за, нөгөөтг нь шүү. Их уул руу орох гэж 40 км. Тэгэл мөрөнлөө орондоо. Байгаль өстой гоё. Сайн байна уу? Хөдөөний хөөхөн болсон. За, за. Над дээр сууж яваад нөл өс. За, хаана ирсэн гэж бодож байна. Өнгөрсөн жилийнхтэй яг адилхан дахиад 50 100 орж ирсэн. Хоол нь болохоор телевизээр цөв авсан байна. Би над босороо хуушрав авсан гинэ. Би ирж байгаа. Дээрээ цөвийг нь харцгаая. Үрхэн цэвэрхэн амттай тий. Ийм цөв юм байна. Токиог оруулсан. Баярлалаа. Асуусан. Давс бэрцтэй өөр юм рамтлаг айгу цэвэрхэн ногоон сонготой. Мах нь ямар ч өөхгүй үхрийн мах юм шиг. За, хуушур нь болохоор ийм том хардаа. Гурван шилтэй. Тэгээ өөрсдийн дотоодын Дунаских шиг. Зөндөө хүмүүс хойно байгаад болохоор ингээ хуушураа зүгээр идчихэ. Би өмнөх хуушурнаас нь идсэн. Аа, махын том томоор хэрчсэн сонгонтой. Юу гоё л Дунаскийн айгу зөөлөн sweet үлээ. Өмнө хөшлөл бидний баарт хоёр хаяад. За, бакац. За, өстөө уучлаарай. Аа, яг газар дээрээ ирээд шууд камер асаах хэрэгтэй байсан чинь мартчихж. Тэгээд хоёр майхангаа засчлаа. Нэг нь энэ байна, нөгөөх нь тэр хойно байна. Цаг одоо 9 болж байна. Нар жарах гэж байна. За, одоо гоймон чаж идэх чи хоол хийх гэсэн чи арай оройтчлаа. Бид нар 5 цаг тоолоо идсэн болохоор гайг байх гэж бодож байна. За, нөгөө камертай бүгдээрээ мэдлсэ. Сайн уу? Аа, амар шилжлээ штэ манайхаа. Хоёр нохоо хэлж байгаа. За, тэр зудны охин нөгөө part 2 хийн минь гэ томрооцсон охин чи тэр штэ. Хой. Доктор Мартинсийн дотор хэдэн амьсдаг та нар хинч таахгүй. Бурхан ч мэдэхгүй. За за за, амар амар. Окей. Гой мгой тэцгээ. Толгой дараад байсан юм сони юм. Яг юу яах юм? Тэгээд ямарсан гацсан. Яг уг нь тэгэл яг нөгөө өнгөө тэр мэт уг нь. Тойгны шүл. Жинхэнэ солонгос Orion Choco Pie 1974. 1974 since гинэ. Orion Choco Pie солонгос ханзан байна. Жинхэнэ Choco Pie. Жинхэнэ Choco Pie. За микрофон ойрхон ирэх хэрэгтэй. Чам чором гэдэг сөөж мэдхүү тэр шиг л. За за ойлголоо. За хөвсгөл түүхтүк түүхтүк ирсэн байна. Чи амар ор хувцтай. Дээр сарч марч энэ түүхтүк шүү дээ өөр ёо. Алтан дэлхий Тавтанар сара алсын одоо. Тэгээ иргээд нь штэ. Яаж ирэх вэ? Чи буруу барьсан байна ч ба. За. За эргээрээ. Аа баярлалаа баярлалаа. За сайхан амарцгаарай манайх. За та кино шавсах. За өглөө босоод исэн чи жоохон бороо шивэрсэн байна. Хүмүүс хэрцгээж өгнө эхнээсээ. 8 өнгөрж байна. Одоо тэгээ цайгаа уучаад юм юм баглаад тэгээ дахиад эртхэн явна да. Стайр тож байна. Дээшээ өсөөл лаацчих. За өглөөний хоол аа өндөг зайдастай. Чансан өндөг зайдас юм байна. Яа мэт гадах хэдүүл алах вэ? Хоёр аваад амттай. Гоё Токио. Наад өндөг зайсан чинь бүр амар гоё юм шүү. За цас ороод эхэллээ хүмүүсээ. 7 сар цас орж байна. Токио. Сайн явж гин үү миний хүү? Тийм. Цас ороод байна уу? Жапа жапа жапа. Тийм дэр мөрөө дэрлээд миний хүү өстө мундаг явж байгаа. Календар календар календар. Календар календар. Тажгүй юу өгшөө? Тажгүй. За соогийн шинэ машин сайхан уу? Сайхан. Янзын амба. Бэби нэ нөгөө. Байна. Хоёр бэби байна. Өвн ингэ татчихсан. Цагаан нуураас цаашаа жоохон нааша буулаа энэ ч нэ 3 хоног. Тэгээ чадвар 29 сардгаараа яваад дахиад явна. За тэгээ одоо тогоон дотор хоол хийж тогоон хоол харъя. Сайн ээжээ. Өнөөдөр бид нэр цөв их чинь яагаад вэ гэвэл өнгөрсөн жил бид нэр хэрцэн гурлаа хөгцрүүлсэн юм аа. Тэгээд өнөөдөр цөв их гэж байна. Хизээ ч юм уу? Лон төсөө. Аа, Чинжүгэ харин байж байгаа тийм байна. Аа. Мөнгөч хэсэг чи. За. Түрүү хаалаа идэх. Эний том нь нэлээ. Миний нэгнээс арай жоохон том, том нь ийм нөгөө халбах шиг гэх юм уу? Жоох юм Аа, доошоо мошоо авах юм байна. Окей, юу гэж. Үгүй нөгөө 사람인 따라 쳐요. Жохон төлөвлөлт бас янзын да, тийм ээ. Харин тийм. Харин тийм жоохон ялцгаар байна. Уг нэг ийм үед нь зүгээр нэг жоохон онгорхой жоохон асаагаал гоё болчдөг үсттэй уг нь. Нэг тийм амар ямар түлх юм биш. Аа өнөр мөнөр бол амар. Сайн хоол олж одоо сүтээ цай ууна. Э явна да. Баярлаа. За сайн хоолцоороо. Өглөөний минь сайхан амарсан. Сайхан амарлаа, сайхан амруу. Сайхан амарсан. Таарсан уу? Ивэдэ тий. This actually works. Тийм байгаа. Өсөө хур шампунь руу гоцод ирсэн. Тийм ээ. Тийм байгаас. Гэтэ жоох хэцүү юм. Жаахан хэцүү юу юм байгаад болгосонгүй. Оо. Энд ихтэй үнэхээр миний хэрэглэжсэн баг хамгийн айтайхан нөх шиг байна. Сонирхолтой байх үүднээс майхангаа танилцуулт юм уу гэж бодлоо. Майхан дотор хэрэглэсэн юмнууд юу байна, яасан хийсэн байна гэдэг ярий. Бас аялж байгаа хүмүүст битэр юм бас юм хэрэг болж магадгүй те. Юмыг яаж мэдэх вэ? Энэ болохоор нөө шиддэг хоёр хүний майхан амархан идэж зүтэ юмгүй. За айгуу гоё тайлбарлахад урамтай хоёр өөр төрлийн юм байгаа болохоор айгуу гоё явах гэж бодож байна. За энэ зүүн талынх нь болохоор Flames-ийн хасах тавын мешок. А энэ хажуу талын болохоор Эрдэнтийн мешок байгаа. Надад болохоор бол энэ Flames-ийнх нь бол хамаагүй дулаахан санагддаг. Тэлмэний болохоор миний Flames унтж байгаа болохоор сайн мэдэхгүй байх шиг байна. За тэгээ доторх маань ингээд зөндөө хог навшаад үрсэн л энэ хоёр цүнх мөхтэй. За тэг хамгийн чухал нь гудас. Гудсаа арай. Гудас нь болохоор ийм өөрөө хийлэгддэг гудас. Гэхдээ брэнд нь болохоор Монгол брэнд байгаа. Гал гэдэг ийм брэнд. Тэгээ энэ болохоор айгүй аятайхан юм байна. Тэгээ хоёр гудас авчвал ингээд хооронд нь та тарагдаж байна. Ингээд конопороо ингээд нийлэгдээд том гудас болчт юм байна. Гудас үнэхээр хүний амьдрал нэмэр болж гин гэдгийг бол одоо хүлээн зөвшөөрөхөр болсон байна. За тэр дээр болохоор дэнлүүтэй. А тий тэгээд юуныхаа гудасныхаа доор болохоор юу байгаа шүү. Чигний хамгаалт юм юутай. Тэгээд дахиад ийм гялгар ууттай байгаа тэр цаана харагдчихэв. Тэгжиж яаж тэгэхгүй нөө шиддэг майхан чинь доод нь айгу нэмэхгүй учраас асуудал үүсэж байгаа шүү. За окей, майхан маань иймэрхүү байна. За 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 өглөөнийхөө кофег чана. Усаа идсэн юм уу? Хийцээ. Кофе чанаад өглөөний цайнд зайдас идэн, өндөг шарж идэн, банана. Тэгээд digestive бичээ. За за. Бид нар махаа шуудлана. За хүмүүс кофе ууж бичээ идчих хат миний өглөөний цай. Банан. Эрүүл амьдралын хэм маяг бананаас эхэлнэ. Нөгөө нэг өнгөрсөн жил нөө баарны идсэн, дахиад баарны идэх юм. Ерөнхий спонсор Барни яасан бэ? Part 2. Баарны та нар болооч ээ, бүхэл бүтэн 2 жил дараалж аялын влогонд оруулж чинь. Барныг чихээ оруулж ирдэг үлээ. SRT биш ээ, SRT биш. CBH оруулж ирдэг шүү дээ. Барни, come on. Захиурынхаа. Дөрөвтэй гүйцэтгэх гин order. За Махемпиксийн зайц дайжгүй л амтагдсан сая ихнийхтэй. Хой. Baby л мангогийн нэг залхих шлаад хамаг юм байна. Тогоотой махан өмчихгүй. Яа, гал гал. Аа. Ингэж мөнгөж би аль би аль чадахгүй. Тэр үсттэй. Чадахгүй чадахгүй. Чи одоо суралцаа. Чи нэр чи йогонд явбал айгүй зохих юм шиг надад санагдав. Би зөндөө йогонд явж исэн. Би дургүй ахгүй юу өөрөө. Надад зохион дуртай. Би өөрөө Тэгээ чи юу юунд дуртай байна? жимэн дуртай. Ой, хараарай. Хөлөө өргөдөө маа. Шөнгө мод онж байгаа юм байна шүү дээ. Тэр тэр. Хоо түгж штэ тэгээд. Чадсан штэ. Яа. За нөгөө тийм гурван талаатай нь хий. Аа юу гэнэ? Хавчиж байгаа тий. Гараа авчи да. Энэ шиг. Аа. Оо гал гал. Мундаг. Амар сунжаад. Айгуу сайн сундаг. Яа. Дуурч юу яах вэ? Нарах гэл явчих. Маха шууд шуудалчаад тэгээ бор усанд хийх хэрэгтэй. Бор ус агаар амсаад арай. Өө эвтэйхэн байх хэрэгтэй. Кат кат хайрлаа. Ингээ нэг нэг хоолоороо багцлчуул амар яад бид хөргөжгүй явж байгаа учраас Цагаан нуур маань ингэж харагдаж байна. Их сайхан нуур байна. Ёстой гоё энд сүлжээ ерөнхийдөө бол барьдаггүй юм байна. Гэхдээ Unitel ер нь бол арай сайн бариад нь тий. Unitel арай сайн барьж байна. Mobicom ер нь жоохон муу барьж гин. Гэхдээ одоо ингээд сум руугаа ойртчих болохоор бас сүлжээ барьчдсан байна. Яг цагаан нуурынхаа эхлэл тий урд хэсэг нь эхлэл хэсэг дээр нь ерөнхийдөө бол энэ хавьд нь бол сүлжээ ер нь их барихгүй юм байна. Гэхдээ их сайхан нуур байдгийн байна. За цагаан нуур сум сум төв төвн ч юм үгүй ч юм уу мэдэхгүй бас ороод ирсэн явж байна. Хогийн зэгээ хайж байна. Би тэгэд хогоо хаях гад цайны газар. Тэнд бас нэг цайны газар байна. Хүн амт ерөөсөө нэг харагдахгүй тий? Хүн амт ердөөсөө нэг харагдахгүй байна. Уг нь эндээс нэг хогийн зэг нь хаана байна вэ гэд асуух гад. Их нам гүм газар байх чинь. Баяр та. За гэрлэний асуудалтай учраас хоол хийж барьсаас харуулчихсангүй. Будаатай шүл. Ань маха одоогор айгүй гоё болсон юм шүү дээ. Зөөлрөөд Тийм ууз зөөлрөөд. зөөлрөөд янз янз болчих. Бараг Соо байтугай би анх тавьчих. чи сэйдрэл юм биш. Тэ? Тэгээс инээ. Тэгээс инээ. Гүүрэ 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 минийхөө. Эхлээд цагаан нуураас очих ганц балгыг ой. Стоо гой цэнгэг ус. Цааш. Яа, минийхөө. Цааш. Ой. Гоё ус минийхөө. За, болсон уу? Айцсан уу? Арай сэрэг юм байна уу? За, алхаарай. Аимха Америкийн шохор юм а чи нэр үнэхээр. Чи аимхан Америкийн шохор минь. Хөө тгөө тгөө ти ти ти. Одоо маа энийг би ч гоё маруулах уу? Дарж энэ хөлнөт. Бараг сэлээд байна. Тэ жаахан энэ хавьд аваад ирдэ. За тавьчих. Шигээ тавьчих. За за. Үу ямар хөөрхөн сэлтэй. Аа ямар мундаг. Аа мундаг юм а такя. Агай нууцсан уу? Дараарай тэгээ. За шилэр үу мундаг. Яа. Аа. Яа буля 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 буля. За яваарай ч. За усанд орж байна. Тэлмүүний усанд орж байна. За одоо хааж болох дүрдэл. За. За Энд ихтэй бас гоё л юм байна. Йой. яаж юм хлээ яа. Чиг баг чи амар хэцүү жижигхэн болчих ажил. Том болчих ажиллаж байгаа бол гайгүй. За Шри-Ланка явуулсан. Зүг нэг. За окей. За паут. Паут. Паут гэдэг чинь. Хүслээр болохгүй шүү дээ. За саяны зүрсэн адууга гээцэн гээд сая сумын 60 жилийн ойд уралцсан морь алдсан гээд тэгээд бидэртээ ирж нэг 5 үгс олчоо тэгээ одоо мортож байна. За өглөөний мэнд 5 цаг болж байна. Одоо бид нэр өглөө эрт босоод юмнуудаа зэгцлээд тэр энчиллүн бороо тэр 20 сардаг нэлээд удаан учраас гэгээтэд явах хэрэгтэй учраас өглөө 5 цагт боссон байна. Тэгээд юмнуудаа хураагаад одоо хөдлөх гэж байна. Нар мандах ер нь нэлээд төгцсөн байна. 5:30 40 гээд мандаж байгаа шиг байна. Аялын влог. Ай. Бид нэр одоо 20 сардгийн явдаг зам руу ирж агаад энэ чи шаварч суусан байна. Чи манай нөхөр хүчтэй орох юм дээр зөөлөнд орж ороод илгээрээ шавран дээр гівцэн байна. Манай хоёроо тэнцээ татлага матлага бэлдээд бид нэр эндээс машинаасаа бууж чадахгүй байж гэн. Тэгээ буух уу гэсэн чи буугаад хэрэггүй л гэдэг да. Шавар имчилгээ гэдэг чинь энэ шүү дээ гэдэл манай найз эндээс л зааварчилгаа өгөөд л байж ин да. Энэ одоо зөөлөн дарж орсон манай нөхрийг харцгаа. Уучлаарай. Түүг үз. За энд нэг Токио гонжигноод явж лээ. Тийм байна. Би өөрийгөө харуулгаа. Би боб боросон. Би боб бор. Кабиныг бор гэдэг чи утгаараа би Тэгээ нөгөө тасрагдсан болохоор гайгүй. бор харагдахгүй. Би гэхдээ энэ нарны цэсэн харилцах бол бүр ингээд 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 сайрцсан байгаа. За одоо энийг харин бичиж чадах нь уу? Шавар могоор өсрээд яах юм бол? За би та нарт суусан шавраа харалцгаая. Ингээд ийм юмд орсон байна. Тэгээд дугуй мугу маань янзын сайхан шавартай шавран өмчилгээ гэж байна. Токио. Тэги. Тэр хайн нүмбүү явж шít. Дархад нутгаар явж байна шүү дээ бид нэр. Йоо, наач бүр амар хэцүү асуулт энэ маш их байна заяо. Би энэ штэ тий Crash Landing on You дуртай заяо. Тэгээ Hospital Playlist нь дуртай. Reply 1988 дуртай. Аа, За гэж. Зөндөө байна, зөндөө. Сайхан бай шүү. Хамгийн ихний маань лус байгаа. Сайхан магнатаа хүргээд хүндлээд тэгээд лусаа гаталдаг болоорой монголчуудаа. Сая лусаа гаталж чадсангүй уучлаарай. Тэр нөгөө тогон дээр нэг камера тавьж яваад шүү дээ. Одоо ер нь баян гэрч байгаа юм шүү энэ дэше. Юу вэ нөө? Хийрэглээсэ. Тэгье дөө. За нэлийн намагтай газар ирсэн. Яаж явах вэ судалж байна бид. Ингээд доош явах юм аа. Явна да. Тэг яаж хийж байгаа. За оройн мэндээ. Өглөө 5 цагт гараа хөдөлсөн. Тэгээ сая бүх замуудаа харсан бах. Тэгээд одоо өнгөрсөн жилийнхаа яг амралтан дээр гранд тур дээр ирсэн. 5:30 болоод орж ирвүү. Тэгээ юу ч идсэнгүү. Тэгээ одоо ирээ гой хоол идчихээн. Тэгээ энэ чи бид тавлаа ирсэн. Манай дөрөв найз бас ирсэн байгаа. Тэгээ бид сайхан далайн ээж хажуу сууж ин харах уу далайн ээжийг. За хоолыг харцгаа бүх. За цуйбан, цуйбан, цуйбан. Хөдөө явахаар гурилынхаа хэрэглээг багасгамаар байна. Сая бүр баахан гурилдсан. Хуушуур байна. Нийс салат байна. Аа, ногоотой шүл. За, ногоотой шүл бол эдийн ногоотой шүл бол яг ногоотой шил шил байсан. Хуушуур цөөнгийн өмнө жид идсэн. Нийс салат бол идээгүй. Байцны салат нь бол айгүй гоё салат байт. За юу вэ? Аа, энэ камера тавиад нөгөө камер руу шилжчихье. Мас. Бидсэн дээр номын аялал дуусаад тэгээд харуулна тий соён боо. Хоолтод үнээр гоё байна да. Тэгээд идэхээр бүр гоё болоод байна. Цөөн айгүй гоё юм. Чинжүүтэй, өгөрцийтэй, луунтай, сонгонтой. Юу ядраагүй шүү зүгээр л Тэгээд замаараа. амтлага нь болохоор давс пейс багш. Сонь өөр онцын гэдэг юм байна. Яг гоё юуны. Гэрээ хов шиг. Болно. Нийс салат. Оо, гав хожих. Майонез тана. Нийс салат нь айгүй гоё юм. Төмс нь Хэрчээд яатсан байна. Яг энэ юу? Яг одоо юу? Буслагдсан байна. Тийм болохоор жоо хатууфтар болгосон байна. Тэгээд усан амттай. Тэгсэн хэрнээ майонез нь өөрөө болохоор юу вэ? Зүгээр майонез шүү дээ. Саримстай майонез. Хоёроор тусаа хоёр. За ногоодоо шүлэн авсан. За хуушур. Аха. Аха. Хэдэн грамм гэдэг шүү. Оо. Хуушур нь бас энэ гараар татсан юм байна. Хуушур. Тийм шүү. Гурав бодлого авсан билээ. Гараар татаас дөрвөлжин сонгонтой. Ногоон сонгонтой байх шиг байна. Тэгээд давс перцээр авсан. Ер нь айгүй баг. Юус ногоодоо шүлэн нэг сайн биш. Наад чи гойдсон шүү дээ. За okay. Сайн болцоорой. За өглөөний цай. Барайн баг шиг байна. Масл юм болов уу, cheese юм болов уу мэдэхгүй. Тэгээд нэр өөрсдөө нөө борцыг талхаа барьдаг хിവэрэл байна. Тэгээд би ихтэй гадаа иднэ. За ийм сайхан өглөө болсон байна да. Гоё шүү. Биднээс өөр хүн үлдээгүй юм нэ. Би яг ийм байх хамгийн дуртай хүн байхгүй. Энийг л жаргалахгүй юм бол өөр өөр юу жаргалах юм хэлж мэдэхгүй шүү. Хань ийм гоё биетэй. Ийм сайхан байна да. Гайхалтай. Үнэхээр гоё. Үнэхээр амарч байгаа байхгүй хүн багтай байхад л би амарч чаддсан юм. Та нар манай хүүг харах уу? Миний мөн хүүг хараач тэ байж байгаа юм. За өглөөний цай маань бантан байна. Гоё шингэн бантан байна. Өгөрцгийг биш өгөрцгийг нэ помидор, сосисыг өндөг талах. Тэгээ дотор байсан боорцог өрөм өрмөөс ингээ хүснээр идэж болно. Бантан айгуу гоё юм. Илүү дутуу юмгүй. Нэг юм гэрээ хоол шиг бүх юм айгуу гоё. Ингээд сосисгтэй өндөгтэй талах. Хөвсгөл далаараал. Өглөөний цай уугаал. Ха. Йоо. За тэгээд одоо ингээ алжаалаа тайлаад тэг өдрийн өдөр янз бүрийн гоё activity уул тэр үгээрээ уулзцгаая. За өдрийн мэнд double egg баха. Double egg дээр ирээд өдрийн хоол идэх чинь яг хуу хөвсөлтөөс ирсэн юм чинь ганц хоёр өөр хоолны газруудын хоолын туршиж үзвэл бас сонирхолтой ч магадгүй гэж бодоод тэгэхгүй бол нэг газрын хоолыг идээд л өдөртөх гэж бодоод тэгээд ирсэн байна. За хоол нь болохоор энэ болохоор өдрийн 500 мянган төгрөг гэдэг юм байна. Тэгээ 3 хоолтойгоо. А гэхдээ хоолны сонголт байхгүй. Цаанаас нь яг ирсэн бүх хоолуудыг нийтэх хэрэгтэй юм байна. Тэгээ бид нар болохоор нэгний маань таньдаг хүн байж таарад танилын танил гэх юм уу. Нэг тиймэрхүү байдлаар явжгаад өдрийн хоолыг туршиж үзье гэд. За энд бол ерөнхийдөө аюух гадныхан байх шиг байна. Тэр урд далай дээр бол урд зүгийнхэн л байх шиг байна. За okay. Тэгээ хоолндоо орцгоё. За салат тавьчихсан хөө. Салат нь болохоор өгөрций тэгээд юутай сонгонтой тэг укроп хийсэн байна. Тэгээд амтлагч нь юу вэ хараа? Майонез ээ нөө. Шингэн майонезний dressing байдаг шүү Тий. дээ. Тийм. Гоё юм гэдэг. За болцоо ээж чинь ажиллаж байгаа. Солянка. За солянка солянкад нь олив, хям, бэкон, өгөрц одоо дарсан өгөрций, Өгөрций. өгөрций тэгээд sausage мосочтой тийм юм. Олив байна. Олив байна. Салатнууд бол бид нар сая хэрээр явж ирсэн учраас ногоо идсэн ч гоё юм. Энэ ч айгуу гоё ногоотой болох гэдэг тийм. Гоё юм тийм. Ногоотой болохоор айгуу гоё. Чинжүүтэй, сонгонтой. Хадуу ногоо тоолох хэрэгтэй. Яг нэг онцгой юм олив хийсэн болохоор оливын амт шилтэнд нь нэгэ орсон байна. Гоё эрүүл амттай байна тий. Тийм. Тэгээ олив нь гэхдээ нөө шилтэй олив байна л да. Тэгэхээр нөө нэг юм шилтэй оливны тийм амттай. Дээрс нь дарсан өгцөний амттай. Ер нь консервсэн бүтээгдэхүүн сайн хүн биш бол солянка эдний солянка болж байгаа. Юу юм бэ? Хурцж магадгүй шүү. Одоо идэхгүйс гараагүй юм та идэх. Мэн шүлээ уучлаа. Би зүгээр Токиог хараад та хоёрыг оруулъя гэж бодож орж гарч Аа яах юм бэ? ирсэн. Тэгсэн чинь та хоёр чи идчихсэн юм. Бүр гоё. Бүр Бүр тансагласан баас. Харин Би ч яахгүй. Харин тийм. Энэ болохоор beef stroganoff гэдэг хот. Манай Синтия гэдэг найз надад хийж өгч байсан. Тэгээ энэ болохоор юм паста гоймонг. Гоймонгоо ингээд овен дотор босоо босоогоор нь ч юм уу хийнгүүтээ дээрээс нь нэм креми сүмстэй мөөг үхрээ мах хоёр ингээд хийгээд бяцлагтай тавьдаг нэг юм лазанья шиг чим шиг тиймэрхүү хоол байдаг. Гоё хоол тий. Хаяа ичвэл зүгээр шүү. За сайхан хооллоорой. Гомн нь гоё нэг ч ажилууртай үгүй нэг болцсон хэд болцсон биш хийж ажилууртай биш яг гоё дундуур нь тааралцсан мах нь айгу зөөлхөн байна. Al dente. Мөөг нь бас айгу гоё шарсан байна. Хэд болцсон биш. Хийж ажилууртай. Төсөн ирний амт нь юутай. Тэгээд ийм креми соусны хэтэрхий нэг өтгөн байдаг ч тийм тийм амттай биш айгу хөнгөн юм байна. Энэ хоол нь салинкагаас хамаагүй дээ. Тэг гоё дээр чизтэй. Бокчойны үндэс байдаг тийм. Тийм үү. Дээр нь петрушкатай. Бяцлаг нь гоё амттай бяцлаг байна. Аа. Өдрийн 500 мянган төгрөг ийм хоолтой 3 ийм. Яг гэхдээ өдрийн хоол нь 3 сет баг л та. Оройн хоол нь нэг л хоолтой гэж байна тийм. Үгүй хаа. Үгүй юу. Хоёр хоёр Гэтэ байх хэрэгтэй. цадчих юм байна. Хангалттай цадчих юм байна. За баярлалаа. Юу нэг үгүй. Тэгээ ер нь хамгийн гоё хоолтой газар мөнгөн морьтойсан. Мөнгөн морьтой Тийм, оюун мөнгөн морьтой хоол гişийн аягүй сайн амрал. Оюун гişийн амрал. Хаа. Мөнгөн морьтой хоол аягүй сайн байсан. Окей. Сайн хоолцоо. Аа манай ээж машин барьсан. Тажаа жалаач штэ манай ээж ч гэсэн. Ваа, заранган байна штэ. Лөө би бүр стори штэ. Миний найз өнөөдөр машин барьсан. Хөвсгөлд намайг зугаацууллаа. Хөө тэр ингээд Гүр гүр. Стоп. Би хүслийн хад руу гарч байна. Манай хоёр тэнцээ завин дээр үлдсэн. За энэ болохоор 1 тэрбум 570 сая төгрөгөөр Хөвсгөл аймгийн хатгалынхан хүмүүс хийсэн юм байна. Нэг ийм хөшөө мөшөө барьсан бай. Хөөрхий. Аа зөндөө үнэтэй нас. Доош өстө гоё. Оо ямар гоё өнгөтэй юм бэ. Өстө гоё үзэсгэлэнтэй байгаль биш шүү. За сарлаг услгаанда сэрүүцэж байна. Үхрийн үхрийн гидсээр дайлж байна. Тэгээ маа найзуудаас бас бүр хийд чаддаг аяг цөөх учраас над дээр ингээ ихэнх үлдэгдэл нэрлээ. Тий. Гэхдээ ихэнх нь гүзээл байна да. Ер нь бусдуудын энэ ид идсэн. За дахианы махтай нугсан төмстэй будаатай брокколи луун тэн pumpkin сүмстэй юм шиг. Дахианы гоё өгсөн. Хм. Гоё юу вэ? Juicy. Dry биш. Брокколи гэдэг жимсийг бас хараг бодсон. Нөө. Жимс. Өдөр идсэн double egg болоосоор дутхааргүй. Тиймээс гоё юм. За өдрийн хоол нийсэ салат гуляш. Ямар автэ тэлмүүнэ. Итадакимас. За тэгээ ямар байна? гоё. Юу нь гоё? Нэг салат нь нөгөө хямгүй махгүй болохоор их гоё. Хөнгөө хэрнээ майонез нь их хийсэн гоё үеиг байна. Ус нь надад чүүд бага байна. Та хэд бол яг гоё таарж байна. Одоо луунга амсаа. Сод нэг салат өгөөч. Хоол нь жоохон юутай байсан. Давстай байсан. Давслаг байна. Тэгэхээр яг гоё хойлолдож байна, тийм ээ. За, төмсний нөх шиг амсаа. Төмсний нөх шиг нь болохоор яг тийм өтгөн гоё классик төмсний нөх шиг байна. За, мах амслаа. Чокэ. Гоё байна, гоё байна. Зөөлхөн байна уу? Зөөлөн мах. За. Их байна. Их байна те. Порц мах. Таан будаас гоё харагдчих. Порц. Порц нарийн их юм шүү. Өнөөдөр ихсэж, өчтөрийнхөөс бол ихсэж. Тийм үү? За, сайхан боллоор хоёр тэлмэнэ. Сайхан боллоорой. Камер л хар тэлмэнэ. За, оройны хоол өнөөдөр бол онцгой хоол байна. Микрофоноо ажилуулах гэсэн чи ажилуулж чаддаггүй. Салгаа хийчих. Одоо орохгүй хоол орохгүй. Эртхэн хоол идэггүй. Маа маа. Энэ юу вэ? Удаан бинт юм байна. Улаан бинт. Гоё. Амар гоё. Гоё. Дахианыхан соус нь юм ямар юм бэ? Энэ өдрийн хоолны нөгөө гулаш юм. Ийм нэг creamy sauceтай. Ханд. Салат нь болохоор гичтэй соустай. Тэгээд дээрээс нь ийм салатны ийм эсрэглэн винегртэй соус. Гэж юм шиг. Тийм юм шиг. Мөгний Өдөрөө сайхан олцоорой. Буцаж байна да. Хөө. Яа, айхтар тэнгэр дуурч байна да. Овоо бороотой болох юм шиг байна. Занаду гэд үхрийн ферм. Тэгээд тэнцээ бүргэр гардаг гэд өнгөрсөн сараас эхэлж гарч эхэлсэн гинэ. Тэгээд зөндөө хүнтэй байсан гэж байна. Тэгээ одоо ирэх гээд идэх гээд зогссон байна. Танад бас шорлог байна. За, бүргэр авчлаа. Камера машин дотор байдаг. Энэ нөгөө гадааны идэх гэсэн чинь айгүйх бороотой бод идэж чадахгүй бод. Бүрнийхээ талхыг бас жоохон шаардсан байна. Тэгээ cheese тэй юм байна. Яна энэ тамга хувцас аваарлах л та. Ай гоё боллоо. Cheese нь болохоор айгуу гоё cheese байна. Зүгээр энгийн cheese ээс арай хүчтэй cheese байх юм. Тэгээ сонгонтой, амтлагч нь болохоор гич mayo тэй юм шиг амтагдчихэ. Тэгээ маха шажаата масл хийгээдсэн дээрээс нь. Тэгэхээр гоё исэн гэж бодоо. Түлэнхийн амттай махныхан цуцыг нь харах ийм цуцаа. Замаараа хүмүүс дайруул заавал идээрэй. 22 мянган төгрөг юм байна. Тэ нэг кола дагалтай байна. Токио ээжийнхээ бүрүүнээс идэхээ хүлээж байгаа шиг. Өгөөч ээж миний үд. Би зөндөө өсөн, мах зөндөө өсөн. За за. За, okay. Ингээд замдаа эргээд гарцгаая. Өглөөний мэнд. За, ингээд өчтөр орой 4 болж хат хүрч ирлээ. Ингээ хог новшнуудаа бүгдийг нь газраар тавьцаар та. Зарим хураасан шүү дээ. Зарим нь хураасан, зарим нь хурааж амжаагүй. За, тэгээд ингээд манай энэ удаагийн хөвсгөлийн part 2 үүгээр дуслаа. За, ийм хоёр хүн байна. Баяртай. Аяллаа бичлэгээ дуусгацгаая.